За баярлалаа. Тэгэхээр энэ бол маш чухал төслөө. Хөрс зөвхөн засгийн газрын үед тухайн үед сайдаар ажиллаж ах энэ үед бол энэ төсөл бол одоо шийдэгдсэн. Их үсрийн шийдэж одоо саяын ирсэн Хүрлбаатар сайд байна. Хятадын зээлийн хөрөнгөөр шийдэхэр ингээд манай засгийн газар бол шийдэж юм аа. Тухайн үед манай одоо их хурлын гишүүн Бямц цогт Бат насан нар нь бол одоо бас их энэ төсөлд бол нэлээд одоо хүчин зүтгэл гаргасны үр дүнд бол энэ төсөл явж ирсэн юм аа. Тэгэхээр аливаа асуудлыг шийдэхт бол алдагдсан боломж гэж гардаг аа. Эдийн засгийн хэллэгээр бол opportunity cost гэдэг юм. Тэр зайлшгүй юм зүйл гарна. Өнөөдөр бид нар Оросын холбооны улсад бол 6.9 сая буюу 7 сая ам долларыг жилдээ эрчим хүчин төлж байгаа. Өөрөөр хэлбэл энэ чинь 20 тэрбум төгрөг шүү дээ. Тэгээ наад нөхөө олгуурт яриад байгаа 9 тэрбум төгрөг чинь бол энэ мөнгөний хажууд 2 дахин бага байгаа үст дээ. Тэгээ ер нь бол энэ нөхөн олгуурийн асуудлыг шийдэх юм наазах нь эндээс хүртэл харагдаж байна гэж ойлгож. Мөн эрчим хүчний үн хямдарнаа. Хямдарна. Одоогийн тэр Оросын холбооны улсад төлж байгаасаа бол цахилгаан эрчим хүчний хамгийн хямд их үсэр шүү дээ. Тийм учраас бол одоо ингээ нөхөлтөд явах боломжтой. Би бол тэр нөхөн олгуурийн асуудлыг шийдэх боломж байгаа байх гэж бодож. Ийм яриа суугаад байвал тээц тав болно. Эгийн голын усан цахилгаан станц болно. Яагаад усан цахилгаан станц Монголд хэрэгтэй юм бэ гэж? Орон оргил ачааллын зохицуулт, аваарын зохицуулт хийдэг байхгүй юу? Одоо би баран бүс болсныг жишээ хэлье. 18-9 оны үед санагдчих. Нэг айхтар хүчтэй шуур уусан тийм ээ. Энд 10 жил тутам нэг давтагдаад байгаа шүү дээ. 10 жил тутам нэг давтагдаж тэр усын тэр шонгод унж байгаа. Оросын холбооны улсын. За хэрвээ дөрөвний усан цахилгаан станц байгаагүй бол яах вэ? Тэр 3 аймаг хөлдөх байсан. Дөрөвний усан цахилгаан станцын тэр генераторуудын хүчинд бид нар хөлдөөх авч гарсан байхгүй юу? Хэрвээ бид нар Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг олчих юм бол зөвхөн баруун бүс 100% эрчим хүчээр хангадаа зогсохгүй бид нар оройбор оргил ачааллынхаа зохицуултыг төвийн системд хүртэл хийх ашиглах боломжтой байхгүй юу? Бид нар оройбор Оросын холбооны улсаас 300 гаруй мегаватт хүртэл эрчим хүч авч ашиглаж байгаа. Манай энэ нүүрсний станц учрын тэгж нэг цагийн дотор тийм хэмжээний 100 мегаватт хүчин чадал гаргаж чаддаггүй байхгүй юу? Усан цахилгаан станц бол чадна. Конов дараал усна яа. Газын станц бол чадна. Эдгэр бол чаддаггүй. Тийм учраас энэ усан цахилгаан станцын асуудал гэдэг бол эрчим хүчний системийн найдвартай байдал. Тогтвортой эрчим хүчээр хангахад хамгийн гол их үүсэр байдаг. Нөгөө талаараа бие даасан эрчим хүчний системтэй болно Монгол улс. Өнөөдөр бид нар мэддэггүй гэрэл асаад байгаа болохоор анзаардаггүй юм байхгүй. Орой бүр 6 цагаас хойш энэ бүх айлууд билет фишингээ зал. Таасан гүшүүн 1 минут. Орой бүр авч байгаа. Тэгэхээр би зүгээр одоо ингээд энийг орой бүр Оросын холбооны улсаас бид нар эрчим хүч авч байгаа. Усан цахилгаан станцуудтай болоод ах юм бол бид нар 100% өөрийгөө хангадаг. Нөгөө талаас сэргийлтгч мөч өгч нөхцөл бүрддэг байхгүй юу? Одоо нарны станц засаглаа нар жаргалаа. Тэр дутагдж байгаа их усрыг бид нар ханаас авах? Одоо л Оросоос авах. Өөр манай станцууд нөхч чадахгүй. Тийм учраас сэргийлтгч мөч хөгжүүлэх хамгийн том боломж усан цахилгаан станц. Ингээ олон зүйл байгаа. Тэгэхээр би энэ дээр нэг юм гайхаад байгаа. Ян зүрийн юм яригдаад байна. Явуулга явагдаж байгаа бас болцшгүй ээ. Гадны дотны ямар нэг явуулга ажиглагдж байгаа юм та нарт байна уу? Энд одоо нийт нүгүү та нар хариулж. Гадны дотны гэж би асууж шít. Явуулга байна уу энэ дээр? Тэр сайт л хариулна шít. 82. Уртнаас нь сайт. За, Монгол Улсын засгийн газрын эрчим хүчний сайдаар ахлуулсан ажлын хэсэг, за мөн орон нутагт хамтарсан дэд ажлын хэсгүүд ажиллаж байгаа. Давасрын гишүүний асуусанчлан ямар нэгэн одоо гадны дотны эсэргүүцэл албан ёсоор болвол мэдэгдсэн зүйл бол байхгүй. Иргэдийн хувьд одоо мэдээллийн хомсдол, за мөн одоо саяны тэр нүүлгэн шилжүүлэхтэй холбоотой зардал, за мөн газрын байршил, цаашид одоо хэрхэх талаарх ойлголтууд бас бүрэн хэмжээнд хийгдээгүй ийм байдлаас үүдэж одоо төсөл хэрэгжих 3 аймаг, 4 сумын 6 багийн иргэдээс одоо нэг
суман дээр л энэ асуудал үүсэж байгаа. За бид нар ажлын хэсэг нэлээд одоо эрч хүчтэй ажиллаж дээр нь одоо мэдээллийг зөв түгээж чадвал төслийн үйл ажиллагаа бас бүрэн хэрэгжих юм боломжтой гэж ингэж харж байгаа. За хүчтэй эсэргүүцэл одоо хуулийн хэмжээнд ямар нэг байдлаар бол мухардалд ороагүй гэж ажлын хэсэг үзэж байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авчих.